Эхний мэдээг хүргэе. Өнгөрсөн амралтын өдрүүдэд манай сурвалжлах баг Дорногой аймгийн замын үд бүгд найрамдах Хятад улсын 90 хотод ажиллаад ирлээ. 90 хотод зорчиж байгаа Монгол улсын иргэдийн ихэнх нь цагаан сарын бэлгээ цуглуулж арилжаа 8 их зорилготой гэдгээ илэрхийллээ. За мэдээлэл эдийн засгийн болонд сэтгүүлч Уянга дэлгэрүүлнэ. Баярлалаа орой мэндийг хүргэе. За тэгэхээр яг өнгөрсөн амралтын өдрүүдэд буюу 1 сарын 30, 31, за 2 сарын 1 гэсэн эдгээр одоо баасангаас ням гарыг хүртэлх хугацаанд бол одоо яг амралтын өдрүүдэд тохиолдуулаад за иргэдийн хувьд бол цагаан сар болоход хэдхэн хоног үлдсэн учраас мөн дээрээс нь одоо ихэнх байгууллагуудын бас цалин урамшуул буусан учраас ингээд хөл хөдөлгөөн бол замын үдийг чиглэсэн хөл хөдөлгөөн их байла. Ингээд тоо мэдээллийг харах юм бол өнгөрсөн онд буюу 2025 оны 12 дугаар сарын 1-тэй харьцуулаад харахад яг замын үдийн гайлаар бол зорчсон орж гарсан иргэдийн хөдөлгөөний тоо мэдээллийг харахад 7727 байсан байна. 12 дугаар сартай харьцуулахад бол 3000 гаруй хүнээр бол нэмэгдсэн гэсэн үг юм. Жил бүрийн өвлийн одоо сурагчдын амралтаар мөн одоо 7 дугаар сар буюу наадам төгсөн өдрүүдэд мөн цагаан сар төгсөн өдрүүдэд бол замын үдих гайлын хөл хөдөлгөөн их байдаг, хүмүүсийн урсгал их болдгоо гэдгийг бол салбарынхан бол хэлж байсан. Иргэдийн хувьд бол их хвчлэн яг энэ цагаан сарын одоо бэлтгэлээ балзаах, мөн дээрээс нь одоо эмчилгээ олон, бусад шинжилгээ гэх мэтчлэн бусад төрлийн үйлчлэгийг авахар бол бүгд найрамдах Хятад улсын 90 хот за цаашлаад Хөх хотыг зорин явж байгаа гэдгээ хэлж байлаа. Бэлгээл цуглуулж байна. Цагаан сарын нь? Тий, цагаан сар. За. Өөр одоо юу авахар төлөвлөж байна? Хизээ ирв? Ирээд нэг 2 хончлоо. Юу нэг хэмт штэ. Монголын хотод ер нь хамаагүй дээр тэгээд нөгөө орчин нөхцөл нь арай тулаах юмтай нарамтуул дээр сэпэл. Эндээс үнэмж хүн очиод Монголд нэг дахин нэмэгдэж байгаа болохоор ч ядаж. Нэг тэндээс Монголоос нэг авах хүнээр эндээс хоёрыг авах жишээ. Хүүхдүүдийнхээ тоглоом хийлээ. Хүүхдүүдтэй. Юу сар шинэ бэлтгэл хийх гэдэг юм чинь. Цагаан сарын бэлгээ цуглуулж явж байгаа юм та? Бас өөр зүрх юм аваад. За. Хүнийхээ тоо гарах, за ах өмнөхөө тоог бичсэн юм шүү дээ. 25 аваад 25,000. 100 яаныг бол тэгэл 100,000 төгрөг. Тэгээ яагаж байгаа байхгүй юу? Харьцуулахад яг тийм байгаа байхгүй юу? Хэдүүл яваа та? Хоёул яваа. За. Хаанаас ирсэн бэ? Өвсгөл улаан уулаас. Сонгол далга үн жүнтэй юм бэ. Хотоос авсандаа ерөөс ялгаа. Тэгээ яахад одоо миний зориод ирсэн юм чинь ингээл юу ялсан шүү дээ. Өөр зүрх юм аваад явчих шүү дээ. Бэлэг дурсгалын юм байна да. Аяг. Хоол халуунаар сав хоолны сав маа. Илүү хувцас бодоолохгүй цамц. Ер нь бол ахуй яг хэрэглээний бараа бол юм том байна. Тэрс маа хүнсний чиглэл бараа гэх юм. 3 ч юм дантай юм л авч явж шүү дээ. Хоос ирсэн шүү дээ. Яг 90 орчоод тэгэл замын өдөр ирж байна. 90-ээс сар шинэ болгож байгаа. Жижиг шаж гэж. Үн сонголтын хувьд ямар байна вэ? Гайгүй юм бэ? Энэ сонголт бол гэжгүй. Боломж юм бол. Та голцоо ямар бэлэг аваа? Янз бүрийн юм одоо ерөөс гайгүй хаш. Иргэдийн хэлж байгаачлан 90 хотод бол одоо Монгол улсад худалдан борлуулагдж байгаа импортын бараа бүтээгдэхүүн цамц, бэлэн хувцас бусад одоо хүнсний бүтээгдэхүүнч тэр ер нь бол яг зах зээлийн ханш нь 90 хотод одоо 50 юан гэж байгаа. Төгрөгөөр тооцоолоход 20 гаруй мянган төгрөгний үнэтэй альва бараа бүтээгдэхүүн Монгол улсад орж ирээд импортоор орж ирээд зах дээр худалдаалагдахтаа бол энэ үнийн дүн нь бол одоо 2 дахин за зарим тохиолдолд 3 дахин өсөж байна гэдгийг бол хэлж байсан. За худалдаачдын хувьд бол одоо яг энэ импортын бараа тэр дундаа 90-ээс бараа худалдан авдаг худалдаачдын хувьд бол өөрсдийн гэсэн харьцдаг Хятад түнштэй за тэдгээр түншүүдээс бол бараагаа худалдан авдаг. За тогтмол одоо 10 гаруй жилийн хугацаанд ч гэсэн аваад хэвшсэн учраас үнийн хувьд бол хамаагүй боломжийн үнээр авдаг. Гэхдээ иргэдийн хувьд бол яг энэ тохиолдолд бол очиж худалдан авалт хийхэд бөөний бус за жижиглэнгийн үнээр буюу арай өндөр үнээр авдаг гэдгийг бас хэлж байлаа. Бүлгэн бараа авч байгаа шүү дээ одоо бүр. Тийм үү. Дандаа бүлгэн бараа. Өнөөдөр өчигдөр хүн хэр их байна? Өнөөдөр өчигдөр гаагүй байна. 12 сард хүн хэр их ирсэн? Анх хоо баг их. Одоо баг напуг яам. Бүгдээс нь хэр олон ширхэг явж байна нэг хүн амтаа. Яа балаамна. За би одоо 8-ны ажлаар ирээд юм сонирхоод явж байна. Тэгээд нэлээд онцлоо шүү дээ. Одоо өнөөдөр маргааш буцлаа. Ер нь худалдаа хийгээд би чинь нэг 10 жил болж байна.
Тэ. Түншээсээ л хямдхан аав. Тэрнээс биш өөр танихгүй хүмүүстээр очиж яваад мэдээж юу ажил үнэтэл өгч шүү дээ. Далилцын нэмээгаал хийгээл явж байна. Голцоо ямар бараа худалдаж авав? Билэн бараа билэн хөцөл авдаг шүү. Угаасаа билэн хөцөл авах. За. Тэгээд одоо жишээлбэл нэг дороос олноор нь авахаар арай хямдралтай байгаа бах тий. Юу нь бол тийм ээ. Гуанжу манжугаас өмнөд авдаг хгүй тийм. Энэ удаа цагаан сард өгч байгаа юм чинь хол яваад ишиг гэж бодоод. Тэгэл ер нь бол 90-ээс яг зориулттай бол авах. За жишээлх юм бол оёмл татвар цамцны экспорт болон импортын мэдээллээс та бүхэнд харуулъя. Экспортын хувьд гэхэд 2025 онд 3.5 мянган ширхгийг экспортод гаргасан, мөнгөн дүнгийн харуул 194.6 мянган Америк доллартай дүүж байна. Харин импорт нь 231.4 мянган ширхэг буюу экспортын тоо хэмжээнээс 10 дахин их байна. Харин мөнгөн дүн нь болохоор 1.9 сая доллараар хэмжигдэж байгаа юм. Энэ мэтчлийн тоо мэдээллээс харахад дотоодын үйлдвэрлэл бол одоо хангалттай үйлдвэрлэж чаддаггүй. За дотооддоо аливаа бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх өртөг хэд өндөр учраас эргээд зах зээл нийлүүлэхдээ үнэн ч гэсэн өндөр тогтдог. За ийм учраас иргэдийн худалдаа авах одоо сонголтын хувьд бол ялчгүй үнэн голлол нь нөлөөлөд за цагаан сар мэт одоо ийм үндэсний баяр ёслолын өмнөх өдрүүдэд бол одоо яг энэ импортын барааг чиглэсэн худалдаа авалт илүү өргөжин тэлдэгэ гэдгийг бас эндээс харж байна. Сапаглаа бодол гэхээсээ илүү ер нь бол үнийн өргөдөл их байдаг тийм үндэсний үйлдвэрлэлээ дэмжигээд тэгэхэд бол манайхан чинь бол ингээд тусан үнүүдийг тавьдаг шүү дээ. Авал болохгүй. Тийм болохоор ерөөсөө уршаа хүмүүс яагаад явдгийг хямдхан бараа авахын тулд л явдаг. Оомс гайгүй. Бусад юмнууд ер ноос ноолуурын юмнууд чинь тэгэл арай өндөр. Тэгэхээр тэр болон бидний цалин мөнгө ямар илээ те. Тэр болон бас тэрийг аваад хүн болго нэгэндээ бэлгэлээд бас чадахгүй байна шүү дээ. Тэгэхээр бас өөрийнхөө төвшөнд таарууллаа. Тэгэл явж байгаа. Төр засгаас бол тэгэл одоо ерөөсөө үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжихэд бол хөнгөлөлтөө зээлийн асуудал чинь хамгийн нэгдүгээр яригдсан. Тэ. Одоо нэг байр 8 юм ямар нэгэн үйлдвэрлэл явуулъя. Тэгэхэд мэдээж хөрөнгө мөнгө дутаа шүү дээ. Тэ. Санаа авч та сарчин өрөхгүй болсоо зөндөө байгаа шүү дээ. За энэ мэтчлэнгээр бүгд найрамдахтарлын 90 хотод за монголчуудын хил занснаар хуучин зээл, чин зээл гэх мэтлэн бусад одоо барилгын материал, тавилгын гэх мэтлэн төрөлдсөн худалдааны зах худалдааны төвөдд бол монголчууд маш олноороо байлаа. Тэдний хувьд бол мэдээж хэрэг бол үндэсний үйлдвэрлэлд дэмжсэн худалдаа авалт хийхийг илүү хэрэгэмждэг гэдэг ч гэсэн үндэсний үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүн хит өндөр үнэтэй байгаа гэдгийг бол анхааруулan хэлжсэн бол харин нөгөө талдаа худалдаачид болоод за бизнес эрхлэгчдийн зүгээс бол аль болох үндэсний үйлдвэрлэлээ дэмжсэн худалдан авалтыг нэмэгдүүлэхийн тулд хамгийн ихнийх нь бол одоо хөнгөлтэй зээл олгох, эргэлтийн өрөнгө дээр нэлээд одоо уян хатан байх гэх мэтсэн эдгээр арга хэмжээг авч хэрэгжүүлэх нь зүйтэй гэдгийг бас хэлж байлаа. Ер нь бол бүгд найрамдахтар тулсын одоо 90 хотыг зорддог иргэдийн тоо сүүлийн жилүүдэд бол огцон буураагүй, харин огцон өсөөгүй. Гэхдээ яг нэгэн хэвийн одоо 90 хотыг цагаан сарын өмнө зорддог иргэдийн тоо бол хിവэрэ байсаар л байгаа. 20 жилийн өмнөх, 10 жилийн өмнөхтэй ч гэсэн харьцуулахад энэ тоо бол төдийлөн өөрчлөгдөг учраас бид үндэсний үйлдвэрлэлээ дотооддоо тэр хэмжээгээр бол дэмжиж чадахгүй байна уу гэсэн ийм дүгнэлтэнд хүрэхээр байна.